Аяг юм хийгээд өгөөч. Яасан ууртай явж байгаа юм бэ та чи? Тэгэхгүй яа тий. Нэ адцхан ийш тийш давшаараад олдохгүй юм зүгээр. Цааш тэгээ манай иргэний тухай ярьж штэ. Юу гэж юм? Гурван үе дамжсан Баян айлын хаан гэж байдаг бол гурван үе дамжсан Харамчийн хаан гэж байна. Атаархаж яахгүй юм уус юм бол. Үгүй ээж та хоёр одоо хүн юм гуйхад жоохон ч гэсэн юм өгчхөд яадгийг юм. Болдгоо маа. Болдгоо болдгоо тэгээд ам тагилчих. Болдгоо юм тэр чи угаасаа. Адуу малаа тоосно уу та? Харин адуугаа тоосон. За хэд үрсэн бэ? Аргагүй бол адуу тамаа. Хэд үрж? 10 үргээд алчихлаа. Ээ. Та одоо тоо сураач. Тооны ухаан гэж нарийн ухаан биш. Байна уу? Байна. Одоо над шиг тоо сурах хэрэгтэй биш мэд үү? Хонио тоосно уу? Тоосон. За хонь хэд үрж байна? 20 үргээд алчихсан. Ээ, таныг сумын төв рүү явуулж тоо суруулах юм. Тооны ухаан гэж нарийн ухаан биш. X, Y одоо. Чи одоо хөгжим сонсохоос өөр юу хийсэн юм бэ? Үхэр мөхрөө тоосно уу? Үхрээ тоос би бол үхрээ тоолж штэ. За. Үхрээ тооллоо. Тэгээд үе түмэн 100 мянга гэж. Тийм тоо байна. Байштай байлгүй яадаг юм бэ? Байлгүй яадаг юм. Тэмээгээ тоосно уу? Би бол тоолно штэ. Тэмээгээ тооллоо. Тэр бум 1100 гэж. Бас тийм тоо байдгийг. Байж штэ та нэр айгүй мэдлэггүй шүү. Ямаагаа тоосон уу? Ямаагаа тооллоо. Ямаа бол ерөөсөө юу яаж байгаа байхгүй юу? Язгуур доор 300 мянга гэж гараад ирж байгаа юм да. Тэр баг уу? Их штэ тэр чи юу баг гэж. Их юм уу? Тий. Тоогч нь анх зохиосон хүн байдгийн байна. Анх зохиосон хүн ерөөсөө хэн Ээж ирж байна. За ээж, аргал их төв үү? Аргал түүлээ. 100 мянга аргал түүлээ дээ. Йоо ёо ёо. Ёо ёо. Энэ одоо арга одоо хойно одоо дэндүү том зайтай маа энэ нээрээ. Нэг янзлаа да. Аа. За. Бараг юмгүй ирлээ дээ. Байхгүй дээ, байхгүй байхгүй. Юм түүс юм уу та? Байхгүй байхгүй байхгүй. Ёо ёо ёо. За юу хийвэ өнөөдөр та хоёр? Ээж адуугаа тоосон шүү. Яагаа вэ? Хэд хүргэв вэ? За 10 хүргээд л алчихлаа. За 11 адуутай аль дөө одоо өөр яах вэ? Өшөө юу хийвэ та хоёр? Энэ пүнзээ янзлаа. За болоо болоо болоо. Өшөө сайхан янзлаарай тэр нэг мэдэв үү? За миний юм хоёр миний хоёр гэж. Миний өвөө одоо яас их тураад байна вэ? Өчигдөр одоо тэр орон дээр унтаж байгаа нь үгүй тэр орон дээр юу унтаад байгаа юм бэ? Яа бурхан минь ээ. Яана вэ одоо энэ ахсгаа байгаа ч ингээ сайхан буянтай мах шөлтэй хэ? Ястаа сайхан байгаа үсттэй. Өө чи ч гэсэн чи штэ чи бас тэгээд битгий нэг ус мандаа цадаагүй хүүхэд шиг зогсож барьж байл да чи. Айлын том хүү байна да бас аа. Нэг сайхан нэг хаамартай байж болдгоо юм уу? Аа? Хүн юм гуйгаад ороод ирнэ. Юмтай хүүхчийг бай сууж аж болохгүй юу нэг? Юмтай айлын хүүхчийг ингэсгээ сууж болохгүй байна уу? Аа? Хөдөлгөөн гэдэг чинь их юм хэлдэг юм штэ. Хүн юм гуйгаад ороод ирнэ. Яах гэсэн? Тэгээ ингээ сууж аж болохгүй байна уу? Аа? Ойлгож байна уу кэмэн? Хөдөлгөөн гэдэг чинь бол одоо сэтгэлийн хөдөлгөөнийг биеийн хөдөлгөөн илэрхийлнэ гэж. Ичээ. Аа зундуу. Зундуу. Тий. Тэгвэл хүнд дурлсан хүн бол яаж зогсож За дурлсан хүн бол ер нь иймэрхүү л байдалтай зогсон шүү дээ хүүхэд. Дурлсан хүний зогсолт бол ердөө л энэ шүү дээ. Аа яа яа. Ээж. За тэгвэл дурлан хөдөлгөөцсөн яаж За хөдөлгөөцсөн хүн бол ердөө л энэ шүү дээ. Ээ яг харагдсан Энэ шүү дээ хүүхэд. Ээжээ. Аа. Тэгвэл амьдрал нь оронгороо эргэсэн хүн яаж За тэр хүн чинь бол ердөө л энэ шүү дээ. Энэ шүү дээ. Аа. Энэ шүү дээ. Яг харагдсан нээрээ. Яа яа яа. Яа яа энэ хөдөлгөөн гэдэг чинь тэгээ ер нь их юм хэлдэг юм штэ. Аа. Яана вэ одоо? Яа яа яа. Та хоёр ойлгож байна уу? Ер нь юмыг та хоёр нэг тийм нэг субъектив хараад байгаа маа нэг объектив харж болохгүй байна уу? Ойлгохгүй байна. Объектив. Ойлгохгүй. Энэ хоёр нэг үнэн философгүй хоёр нэр яана. Яаж амьдрах болсон юм бэ? Ойлгохгүй нөө. За. Ээж. Өнөөдөр нэг сайхан махтай хоол хийж идье. Би юу юу. Нэг сайхан цовь хийж идвэл яасан юм бэ? За тэгвэл тэгээ хүн орж зүгээр бушуу нуудаг юм штэ. Аа? Гэтэ ч одоо нуухан ч нуусан л да. Хаяан доогоороо гаргаад нохойд өгсөн байлээ штэ. Цаана нохой амьдардаг мартсан байлээ штэ бид нар одоо. Ойлгосноо? За сайхан цовь. Мах хаана байна? Урд пэнд байгаа штэ. Пэнд үү, за.. Пинги онгойлго мэдэв үү? За. Тэгэхээр овоолцсон түлээ байгаа. Тэр түлээг холдуул. Тэгэхээр нэг ийм эсгий байгаа. Тэр эсгийг гуулаад ав. Тэгэхээр хаалга байгаа. Хаалга онгойлго. Тэгэхээр доошоо буусан шат байгаа. Шатаа дагаад доошоо буу. Дөрвөлжин хайрцагтай юм байгаа. Тэр дөрвөлжин хайрцаг оньсыг аваад хаалгыг нээ. Тэгэхээр боодолтой бор юм бий. Тэрийг холдуул. Тэгээд тэр нүх байгаа. Нүх рүү гараа хий. Тэнд мах байгаа. Йой! Яагаа вэ? Энэ зэвүүн цагт одоо мах цахаа нууж авахгүй болохгүй шүү хүүгээ. Үгсэн. Хүн орж ирвэл бошоо нуудаг юм дээ. Яана вэ? Хей! Яана вэ? Хүн ирж байгаа юм. Хей! Хүн ирлээ. Дараа нь. Яана вэ? За, сайхан зусч байна уу Паган бугай? За, сайхан, за өглөгч лавгаа яаж яваан бэ? <laughs> Өглөгч хатдаа. Нөгөө өглөгч хүн өөртөө хоосон гэдгийн үлгэрээр ороод явж байна. Яагаа вэ лавгаа минь одоо? Гэхдээ одоо аюултгүй хэдэн л бетон сав тогоо шанага юм хүн байсан юм аа. Байлаа. Гэхдээ тэгсэн одоо орсон гарсан хүн болгонд л гуйсан болгонд нь сүү цагаан идэ хийж өгсөөр байтал хүү бид хоёр одоо бүр бетон савгүй болжээ. Ээ одоо. Гүнийг харахнаа бүр аяг ч байхгүй болжээ. <laughs> Өглөгч гэхэд үр. За. Гэхдээ Паган гуай. Та нэг бетон сав юм хумтай болтол тэр 40 бетоноо нэг түр хэрэглүүлж авахгүй юу? 40 бетон устай байгаа лавгаа. Тий, устай байгаа тий. Устай байгаа лавгаа. Ус ийц. Устай. Тий. Паган гуай тэгвэл энгийн хөөе. Хамаа юу ч би устаа авч явж хэрэглэчхээд л. Буцаагаад ус хийгээд аваад ирье. Аршаа хийцээ, аршаа хийцээ. Тий, аршаа хийцээ. Аршаантай. Аршаантай байгаа болж бас горьгүй байх. Байлгүй. Гөхөө. Гү тэгвэл тэр 20 бетон чамаа юу гэж вэ? 20 бетонд хоормог байгаа лавга, хоормог хийцээ. Хоормог хийцээ. За, тэгвэл тэр 10 бетон ч болно доо. 10 бетон айрагтай. Тий, айраг хийцээ байгаа. Ээ. Одоо тэгнэ тэгнэ бетон сав юмтай байх ч одоо аргагүй. Гү тэгвэл ядаж тэр 5 бетон өгч явахгүй юу? Тарагтай. Тий шүү дээ. Тараг хийсэн штэ ингээ. Тий шүү дээ. Чамайг унтаж байх тараг хийцээ. Да лавгаа минь тарагтай да. Далдирна гэж бодоо юу чи? <laughs> За хинэ? Тэгвэл 3 бетон чамаагүй чи. 3 бетонд гурил хэсгэж байгаа. Гэхдээ Паган бугай. Гэхдээ тэгвэл та нэг ядаж 2 бетон өгөөч. 2 бетонд хоормог байгаа. Тий, хоормог хийцээ. Нээрээ хоормогтой байж шүү дээ. За, тэгвэл одоо Үгүй нэгийн бетон ч яах вэ? Нэгийн бетонд нэрмэл нэрж байгаа. Хинэ? Хэдүүлээ нэг гараад. Чам дээр ажиллах гээд байна. Тий. Тэгвэл ядаж нэг барианы шил чамаа. Барианы шил хагалцсан лавга. Та тэгвэл ядаж нэг томхон аяга өгч. Аягандаа ааруул дэвтээж байгаа. Ааруул дэвтээдэг юм аа ээж. За, тэгвэл нэг томхон халбага өгч. Халбаганд хайлмаг байгаа. Хайлмаг. За, тэгвэл жижиг халбага ч яах вэ? Жижиг жигнүүр тэгшилж байгаа штэ ингээ. За, Паган бугай. Та битгий л байхгүй л гэж хэлж үзээрэй. Та ядаж нэг хоолны хоёр савхай үед өгөөчихгүй юу? Савх юу яасаа төлөө олдохгүй төлцсөн мотор хийдэг юм байлээ штэ. Ямар хаашаа янзын айл вэ та ч одоо? А? Лавгаа минь одоо манайх даллага авахуулаа та 40 жил битээ юм гарга гэсэн штэ. Бол болоо. Ямар хаашаа янзын айл гэж юм байж танах юм аа? Манайхаас хүн амьтан юм гуйж л байдгийн. Гуйсан болгоныг би өгөөд болж л байдгийн юм аа? Хэнээс ч юу ч харамлахгүйгээр амьдраад болдог юм байна хүн. Тэгээ тэг тэгээд тэгээд яв лавгаа. Болдгийн шүү хүн. Түмэн олонтойгоо юмаа хуваагаад өгч авалцаад амьдраад өдний хүртэл ирсэн юм аа. Тэгээ тэгээ яв тэгээ яв. Өглөө гээд ер нь мууддаггүй шүү. Харамлалаа гээд муудсан бас алга мэдэв. Өглөө гээд буруутдаггүй шүү аа. Мэдэв та нар. Баяртай. Хаашаа амжаа айл гэж юм бэ аа? Бол. Танайх шиг харамчаад энэ голд өвдсөнгүй. Ба. Байна мөчөн. Яаж байна чи? Яаж байна та? Яаж байна? За, зуслан тавтай биз дээ. Тавтай сайхан сайхан сайхан. За. Яа, энэ гадаа ч өнөөдөр ёстой халуун гэж тамтаг алгаа. Айхтар халуун байна гам ба. Ёстой халуун байна. Нэг аяг хүйтэн юм байна уу? Алга доо. Ядч ус ч байхгүй юу? Байхгүй байхгүй байгаа байхгүй. Ер нь бид гурав байна уу? Сүнс болсон юм уу? Байгаа байлгүй дээ бас бид. Арайчтай. За, тэр ууж идэх яах вэ хөө? Аа яага вэ? Гол асуудалдаа оръё. За. За. Юу яалаа хөө? Өнөөдөр би энэ охиноосоо нэг юм сонсоод бүр хөл газар хүрэхгүй баярлж явна. Юу вэ? Юу сонсоо байгаа юм ба? Миний энэ охин сүүлийн үед танай энэ Энхээ хүүтэй чинь үерхэх болжээ. За. Энхээтэй. Тий. Тэгээд миний охин танай хүүгээс жирэмсэн болж. Жирэмсэн болжээ. Тийм ээ. Одоо Энхээгээс энэ үү? Тэгэлгүй. Яана вэ хойш? Тий. Энхээ. Би чамд хэлээд байсан байгаа хаа. Гэрээс битгий юм гаргах гээд байх чинь өөрөөсөө л гаргаад байх юм. Хэлээч ээ тэр ахта. Хаашаа юм чи? <laughs> Одоо яана вэ гамбаа минь одоо? Үгүй тэгээд одоо юу яаж юм? Нэгд одоо хоёр хүүхэд нь болсон. Одоо тэгээд энэ хоёр хүүхдээ нийлүүлж одоо нэг гол усаад оргиосон сайхан нийчгэр хуримнаар хийяал гэж явна даа. Одоо нэг гэрт оруулна гэсэн үг үү? Тэгэлгүй яах вэ? Одоо яг Монгол ёсонд бэр гуйдгаас биш хүргэн гуйдаг юм. Гэхдээ одоо яа их нэг тийм болсных. Аа. Хагамгой. Hey, гоо гоо тийм юм байхгүй. Тийм юм байхгүй. Одоо болио зүгээр. Юу хөө зүгээр байхгүй. Одоо болио. Ер нь за юу яая? Ер нь санал хураая. Гурав. За, тэгээ. За. Суулгахгүй гэсэн нь гараа өргөөд одоо. За олонхын талаар гурван хүний хоёр нь татгалзсан. Тэр болио. За тоглож байгаа байлгүй дээ. дээ. Манайх одоо цэцэрлэгийн зүй гаргадаг байл. Хэзээнээсээ чи одоо манайх мэдэн дээ. Яаж хүн гаргах вэ дээ? Гавьяа гусан уу чи? Гав! Ёстой та нар нутаг усны нэр гутаасан мó харамчийнхан. За би нэг юм хэлье. Тийштэй. Наад хоёр хүүхдээ насаар нь ганцаараа ингэ явуулаарай чи. Ганцаар ингэ гэж бид гурав гурвуулаа байна мэд үү? Өө чи гавьяа байгуулаа юу чи? Аа? Өдөржин гал ингээд энүүгээр гүйлдээл явдаг. Айгуу унахтаа энэ дээш харж ойцоо энэ өөрөөс нь болж байгаа юм. Норны тэнгэр тутаманара Топтоло саля хуллам шерусне. Хүн. Хүн. Чулуу юу? Аа. Зэрэглээ. Сэтгэлээ надаар тоглож байна. Сайн байна уу? Сайн. За. Баригдсан. Зэрэглээгээл бодсоноор ямар бидтэй баригдсан. Усаа. Ус байвал өгөөч. Одоо ус алгатай хүмүүс. Айраг чамаагүй. Айраг алга. Тараг ч гэсэн. Тараг алгатай бас манайд байгаа юм байхгүй. Уулаач өө, уулаач. Одоо байгаа юм алгатай хүмүүс. Яана вэ хүмүүс одоо. Ядаж байхад. Харин миний хүнд ус байна уу? Ус байхгүй юм. Яашгүй. Тэнгэр дуугалаа. Бороо ордоггүй юм да, ордоггүй энийг. Бороо орох. Гурван дуслыг л хаюул хаяна даа. Хэцүү дээ энэ одоо ойр юм ороогүй тэнгэр дээр. За эгч минь. Энэ чанаас бошоохон уу? Яагаа вэ? Юу болоо вэ? Яагаа чинь. Дайн эхэлж байна шүү. Яана вэ? Дайн эхлээд. Тийм ээ, тийм. Дайн. Яана вэ? Ус. Энэ одоо юу ч ярьж яваа хүүхэд вэ? Энэ зарах юм авч яваа биш. Хөө минь хай ус харагдвал бид нарт нэг дуулгаарай. Хэлээрэй. Ээж, юм уунагч уу? Дугаа байж, дугаа. Яана вэ? Яана вэ? Одоо энэ гэрээс юм чийлэг юм гаргачих гээд байна шүү дээ. Ээж одоо арай дэндүү юм аа. Худаг мудгаа заагаад өгчхөд яадаг юм бэ? За. Би өөрөө хэнд юу зааж өгөхөө би мэдэж байна мэдүү. Тийш энэ чи энэ харамчийнхан гэдэг энэ одоо ургийн бичтэй энэ нэг толб үлдээж мэдэх хүн шүү аа. Хэзээнээс харамч фагм гээд энэ голынхан бүгд мэднэ намайг. Одоо энэ бэлгүүн дүүшгээ байгаа ч одоо. За яв. Бай бай бай. Өглөө одоо морьтой явсан юм дээ. Харин тий. Аа? Одоо тэмээ унаад ирч. Тэмээ юм уу гавтгай юм уу? За тэмээ баха. Аа? Тэмээ баха. Хийж ямаа хийж яана вэ? За сайн уу лавга? За Пагамгай. Яагаа вэ хүмүүс? Та намайг ер нь хэзээнээсээ өглөгч гэдгийг мэднэ дээ. За тийм ээ тий. Яаж яваа бэ хөө? Та нар энэ хоёр хүүхдийг хараад байхад ер нь хэдэн малынхаа зах зухад нь гарч хүрч амждаггүй юм шиг байна аа хөө. Ганц муу хүүгээ танаад ажлын хүч болгоод өгчээ хөө. Ээ буйна нэмдэ одоо яана вэ лавга минь одоо? Ээ одоо яах вэ би? Зүгээр аа зүгээр. Та харин ганц муу хүүгийн минь нэг өөрийн хоёр хүүхдүүдтэйгээ адилхан хайрлж бусдаас харамлаж яваараа даа хөө. Тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй яах вэ лавга минь? За Пагамгай. Юмыг яаж мэдэхгүй одоо ингээд хойно урдаас янз бүрийн улс амьтан хүрч ирээд л за ганц хүүгээ ч хамаагүй өгөөд явуулаа энэ тэр гэж хэлж мэднэ шүү дээ. Яана вэ би юу гэж өгөх вэ? Энэ гурваас өгөхгүй лавга минь. Яалаа гэж өгөх вэ? Аа. За болоо явцчаа хөө. За миний хөө. Ажил сайн хийгээрэй хөө. Орж гарч байгаарай лавга. Одоо өглөгч гэхэд одоо хүүгээ өгнө гэж бас байхаа. За яв тэр хашаа хороо пүнзээ сайхан янзал. За. Одоо хүүхдүүд минь. Ямар ч байсан цаг төр хэцүү болж байгаа энэ цагт харамч пагам харин хоёр хүүхэдтэйгээ хамт нийлүүлээд ганц муу хүүгийн минь харин харамлаад аваад үлдчихэд дөнгөх юм шиг байна хөө. А аль хүн байна уу? Хаа хүн байна уу? Яагаа вэ хүн минь одоо? Аль хэмээ танад эрэгтэй хүүхэд байна уу? Яана вэ хүүхэд ээ? Тий, эрэгтэй хүүхэд байна уу? Эрэгтэй юу? Аль байгаа мó хүн үү? Байхгүй дээ. Яав. Энэ сүгнэг чи юу юм бэ? Яана вэ? За эмээ та дуулаагүй яваа мó? Яасан юу болов? Цаана чинь дайн болж байна ойлгож байна уу? Одоо яа? Япончууд манай улстай дайн зарласан байна. Яана вэ одоо? Та энэ зарлан дуудах уу? Хүүхдүүдээ аваад яг одоо сумын захиргаан дээр очиж шүү ойлгож байна уу? Ойлголоо хүү минь. За яг одоо очихоорой. За. Яана вэ? Маршал бичиг бичлээ гэнэ үү? Миний хүү энийг дуудаа. Зарлан дуудах. Японы эзэн түрэмгийлэгчид манай оронд зарлаагүй дайн эхлүүлсэн тул Бүгд Найрамдах Монгол Ард Улсын ардын хурлын тэргүүлэгчдийн зарлигаар онцгой байдал зарлан цэргийн нас дэвэг хэрчүүдийг эх орноо хамгаалах хариуцлагатай албанд нэн яралтай татзугаа. Ардын хурлын тэргүүлэгчдийн зарлиг маршал Хорлоогийн Чаваа. Энэ одоо маршал биччихтэй. Ер нь миний гурав тэр цэрэгт нь явсан дээр байгаа. Тэр захиргаан дээр нь очиод үзүүлж харуулсан дээр байгаа. Аа цэрэгт тэнцээд явдаг. Ээждээ санаа зовох хэрэг байхгүй. Миний хүү цэрэг тэнцдэг юм бол маршал болоорой. За. Миний хүү цэрэг тэнцдэг юм бол генерал болоорой. За. Миний хүү цэрэг тэнцдэг юм бол цэрэг болоорой. За. Миний гурав яв даа яв. Одоо харамч пагам л гэдэг. Энэ зэвүүн цагт одоо эх орноосоо юугаа харамлах байд. Миний гурван хүү одоо яв даа яв. Та гурав нээрээ бид гурав л харамчийн хүүхдүүд гэсэн шиг Гернат сумаа харамлаж явж яаж үхгүй ээ. Хамаагүй цацаад шидээд яваарай мэдэв үү? Хоёр дүүгээ сайн хараарай. Сайн хараарай. Сайн сууж байгаарай. Бүх адуу малаа бүгдийг аваад яв мэдэв үү? За. Сайн сууж байгаарай. Баяртай ээжээ. За баяртай миний хүүхдүүд. Сайн сууж байгаарай ээжээ. Харамчийн хүүхдүүд яаж эх орноо харамлаж байлдахыг үзүүлээд өгөөрэй тэд нарт. Мөн чи олон айлын хүүхдүүд явж байна даа. Харамч харамчил гэдэг. Надад бас эх орноосоо харамлахгүй юм гэж бас бай. Бурхан өршөөгөөд. Хүмүүс бид нарт бас харамлах юм гэж бас бий. Бид нар уул ус улс Монгол тусгаар тогтнол гээд харийнхнаас харамлах юм ихтэй хүмүүс шүү бид.